Барилга цэгмэн сайтад хэрхэн бүтээгдэхүүн оруулах вэ? Барилга цэгмэн сайтад бүтээгдэхүүн оруулахын тулд та өөрийн бүртгэлээрээ нэвтэрч орно. Хэрэв та бүртгүүлж амжаагүй бол өмнөх видео заавартай танилцсан уу? Өөрийн бүртгэлээр нэвтэрсний дараа бүтээгдэхүүн оруулахдаа «Миний бизнес» цэсний бүтээгдэхүүн хэсэг рүү орж шинэ бүтээгдэхүүн хэсгийг дарна. Энэ талбарт бүтээгдэхүүн ангиллаа сонгоно. Харин энэ талбарт өөрийн бүтээгдэхүүний нэрийг бичнэ. Ингэхдээ бүтээгдэхүүний үнэ болон тайлбарыг үнэн зөвөөр бичих ёстойг анхаарна уу? Та шошгууд талбарт бараа бүтээгдэхүүнээ илэрхийлсэн гол түлхүүр үгийг бичих хэрэгтэй бөгөөд таны оруулсан үгийг хэрэглэгч хайлт хэсэгт бичсэнээр танай бүтээгдэхүүн илэрцэд гарч ирэх болно. Бүтээгдэхүүний зургийг Browse хэсэгт дарж оруулах ба зураг 800 харьцах 800 пиксел хэмжээтэй цагаан дэвсгэртэй нягтаршил сайтай байх. Зураг дээрх бүтээгдэхүүний хэмжээ болон харьцаа алдагдаагүй байхыг анхаарна уу? Ингээд бүтээгдэхүүнээ оруулаад хадгалах хэсэгт дарснаар таны оруулсан бүтээгдэхүүн танай компанийн өөрийн сайтад болон барилга цэг мн сайтны бүтээгдэхүүн хэсэгт амжилттай байрших болно.